Танд зөв саяг үгүй. Та бизнесээ эхлүүлэх үү? Амьдралаа залгуулж чадах үү? Харамсалтай нь их хурлын гişүүд тэр бүмийг жилийн 3% үүтэй авсан шүү дээ. Би тарин марцсан. Хинч хариуцлах хүлээгээгүй, хинч өөрчлөлт хуваагүй. Хинч ёс зүй гэдэг зүйлийг гаргаж ирч чадсангүй. Өнөөдөр бид нэр ийм л хүмүүсээр Монгол улсын хувь заяаг ирээдүй хойшоо даалгаж нийгмийн шинчлэлийг эдгээр хүмүүсээс хүлээж шít. Уучлаарай. Бид нарт алдаа байна. Залуучууд бид нэр сонгуулаа өгдгөө, өгж байгаа хүмүүс нь ийм хүмүүсийг сонгоч. Тэгэхэр хэний алдаа? Бидний алдаа. Тэд өөрчлөх гоохгүй бол Монголын төрөөс их урлын эрхэм энэ 20 гишүүдээс бид өөрчлөгөө. Учир нь бид таныг сонгосон учраас бидний буруу юм. Ерөөсөөл энэ нийгмийн хөгжилт төсөлтөнд тэднийг сонгосон хүмүүс буруутай. Тийм ээ, бид нар буруутай. Монгол улс оронд эзэн болооч ээ гэж тэдгээр хүмүүсийг сонгосондоо бид нар харамсах хэвээр юм байна. Одоо удахгүй бид нар шалгалтын дүнг тавинаа. Харин энэ дүнгийг ахаа тавиад өгөөч ээ гэж та нар хэлэхгүй байгаа юм зү. Их урлын гишүүд гэдэг эрхэм цолыг авсан шигэ хамгаалч чадаагүй юм чинь шалгалтандаа онход бэлэн биз дээ. Монголын төрөө бидний төлөө юу хийхээсээ илүүтэйгээр Монгол улсынхаа төлөө Монголын ард иргэд залуучууд бид нар юу хийх вэ гэдэг нь чухал үе ирж байна.